Элэг бүхтэн Монгол нэрийн доор болж өнгөрсөн энэ хүн ардын үг олны сонорт хурч өнгөрсөн баарсан гарагт хуралцсан. Нийгмийн даргалын үндэсний зөвлөгөөний хуралдаанаас элэгний вирусын эсрэг үйлчилгээтэй. Ламивидийн тенопавер телфовидийн интерферон зэрэг 5 эмийн хөнгөлттэй буюу 80% нь эрүүл мэндийн даатгалын сангаас гаргахаар шийдвэрлэжээ. Энэ нь элэгний хүнд өвчтөе элэгээ эмчилж байгаа мянган өвчтний хувьд баяртай мэдээ юм а. Учир манай улсад худалдан борлуулж байгаа элэгний эмнүүд ихэвчлэн маш ховор үн өртөг ихтэй байдгаас эргэд санхүүгийн хараат байдлаасаа бош төрөр эмчилгээ хийлгэж чадахгүй тохиолдол их байгаа юм а. Харин өнөөдөр дээрх 5 төрлийн эм лаг 80% хөнгөлөлттэй. Эрүүл мэндийн даатгалын санд хамрагдсан үнээр авах боломж нь бүрэн нээгдэж байгаа юм а. Ганцхан эмэн дээр жишээ аваад үзэхэд жирэмсэн ихэд уулагдаг телфивудийн гих эмэн $450 үнэтэй зарлагддаг байсан бол одоо хөнгөлөлтөнд орсноор иргэд 9-46 мянган төгрөгөөр авчих боломжтой болж байгаа юм а. Даатгалын сангаас хөнгөвчлөх эмийн жагсаалтыг баталсан байгаа. Тэгээ энэ жагсаалтанд та бүхэн мэдээж элэгний холбогдолтой 5 юм орсон. Энэ дээр ациклофир, ламивудин, тенопавир, тилпевудин, рибавирин, за тэгээд интерферони альфа бета гэдэг лаанууд байгаа. За энэ дээрс тенопавир гэдэг юм болвол хамгийн одоо элэгний Б вирусын эсрэг хамгийн сүүлийн үеийн орж ирсэн юм байгаа. Тэгээд та бүхэн сайн мэдж байгаа энэ нэг тенопавир гэж юм 10 хүрэхгүй сарын өмнө Монгол улсад 220 мянган төгрөгөөр сарынх нь хэрэгцээ тийм ээ 300 мг-тай 30 ширхэгтэй им 220 мянган төгрөгөөр зарагддаг байсан. Энэ имийг Монгол хүмүүс 1200 төгрөгөөр худалдаж авах юм боломж нээгдэж байна. Тэгэлгний хор тавдрыг үүсгэж байгаа нь БЦ вирус. Энэ дэр бол иргэд одоо санал бодлоо хэлж ард юм үгээ хэлж ардын үгээ сонсоод тэгээ Монгол улсын сангийн яам эрүүл мэндийн спортын яам нийгмийн одоо хамгаалалт хөдөлмөрийн яамууд бол нийгэм даатгалын үндэсний зөвлөлүүдийн саналаа хөргүүлээд за нэг төр зөвсгийн газраас хүлээж аваад 50% хөнгөлөлт шийдвэр гаргасан. За ингээ ономсон элэгний эмч нарын нийгэмд ингээ бүгд хамтраад үндсэндээ баг үнгүй шахуу одоо ирэлтэй эмчлэх юм шийдвэр гаргасан. Өнөөдөр манай улсад жил 400 гаруй мянган хүн архаг вирусын халдвар элэгний хатуралтай байгаа нь яг харахгүй сэтгэл хөдлөх асуудал юм а. 100 мянган хүн ам тутмын элэгний хавдрын нас баралтаараа дэлхийд эхний нэгнээд бичигдэж байна. Энэ нь дэлхийн дунджаас 8 дахин их үзүүлэлт юм а. Эрүүл мэндийн хөгжлийн төвөөс гаргасан судалгаагаар элэгний өвчлөөр жилд 2600 хүн нас барж 7 хоногт 7-8 хүн элэгний өвчнөөр нас барж байна гэсэн харамсалтай тоон судалгаа гарчээ. Дараагийн шатанд нэг Монгол төрийн бус байгуулалт болон Монголын элэгний эмч нарын холбоо оном сангийн хамтран ардын үгийг хөрөн элэгний хар ууны эмийг хөнгөлтөд үзүүлэх арга замыг хайна гэдгээ дуулгаж байлаа. Өдрийн тойд уян мэдээлэлээ.